анхны хэлцүүлэг дууссаны дараа нэг чиглэл өгөөсэй гэж бодож байгаа. Энэ юу гэхээр сая 2022 оны 12 дугаар сард шүүх шинжилгээний байгууллагын тухай хуулийг улсын хурал баталсан. Тэгэхээр шүүх шинжилгээний байгууллага бол эрүүгийн эрх хяналт шийдвэрлэх ажиллагаа, иргэний эрх шүүхэд хяналт шийдвэрлэх ажиллагаа, захиргааны эрх хяналт шийдвэрлэх ажиллагаанд шинжилгээ хааны нарийн мэдлэг шаардсан зүйл дээр дүгнэлт гаргадаг, хэргийн үнэн зөвийг олдог, үлдэгдсэн гэмт хэргийг үнэн зөвөр шийдвэрлэхт одоо ач холбогдол өхий эдгэрэн баримтуудыг харьцуулан шинжилж дээжин дүгнэлт гаргадаг ийм одоо шинжилгээний байгууллага. Тэгээ энэ байгууллага жилдээ нэг 400 гаруй сая төгрөгний хиймээ оруулж байдсан авт. Тэгээ одоогийн энэ та бүгдийн батлуулах гэж байгаа төслөөр бол энэ байгууллага гарцаа байхгүй нээлттэй тендер сонгож шалгуулалтаар энэ одоо хиймээ оруулж байдсан авах болчиход байгаа. Тэгэхээр бид нар өнгөрсөн жилүүдэд энэ хиймээ оруулж байдсан үндсэндээ тасалдсан. Одоо хүн амьны хэрэг үүлдэгдсэн тохиолдолд хэргийн газрын үзлэг дээрээс уул мөр бэхжүүлэх, ДНХ-гийн шинжилгээг харьцуулсан шинжилгээ хийх, хүний цусанд мансууруулах сэтгэл нөлөөх бодис байгаа эсхийг ингээд тогтоох ийм нарийн мэрэгжлийн шинжилгээ хийх шаардлагатай хиймээ оруулж байдсуудыг маш бага хэмжээгээр авдаг. Өөрөөр хэлбэл би нийлбэр дүнгээр нэлж байгаа 450 гэдэг. Энэ маш олон төрлийн бодисууд байгаа гэж. Тэгээ ерөөсөө харьцуулсан аргаар шууд нээлттэй тендер сонгож шалгуулалтын аргаар тендер зарлаад аж ахуй нэгжүүд энд оролцох болчиход байгаа юм аа. Зарим төрлийн одоо энэ төрөлтөд төсөөтэй төрлийн үйл ажиллагаа үйлдэг байгууллагууд жилд шаардлагатай гэж үзвэл өөрийнхөө оруулж ирж байгаа бодисд нь хавсраг байдлаар авчираад одоо манад тухайн одоо зах зээлийнх нь үнээр нийлүүлдэг ийм жишгээр явж ирсэн юм аа. Тэгэхээр энийг одоо яаж хөдөлөө шийдэх вэ? Эсвэл одоо яг энэ харьцуулсан аргаар шууд тендерийн аргаар явбал энэ ерөөсөө аж ахуй нэгж оролцохгүй. Тэгээд бид нар хэрэг төвгөө илрүүлж чадахгүй, цаана нь хүний эрх амьнаас эрүүл мэнд бусад зүйл ингээд сэргээхдэггүй ингээд хохрох юм тал үүсэж байна. Энэ дээр ажлыг нэг хариулаач. Тэгээд одоо үнэхээр энэ дээр эргэж харъя гэвэл хуралдаан даруулгач нэг чиглэл өгмөр байна. За, Нямбатар сайдын асуултанд хариулъя. Ажлын хэсгийн 82 дугаар микрофоныг өгье. За, асуултанд хариулсны дараа чиглэл өгнө. За, Нямбатар гишүүний асуултанд хариулъя. Төрийн худалдаа хөшлөгийн газар Батцуул. За, өмнө шүүхийн шинжилгээний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл дээр бас энэ асуудлыг яриад, за, сангийн ам болон шүүх шинжилгээний хүрээлэнтэй уулзаад, ер нь бол энэ заавал энэ гэрээшүүд байгуулах аргаар биш, бид нэр ерхий гэрээ байгуулад явах боломжтой байна гэж санхүү болон өргөн оролт хариуцсан албаны хүмүүстэй нь уулзж ярилцсан. А тэгээд засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулийн төсөл дээр бол энэ одоо төрийн бол орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажиллуулж худалдаа авах тухай хуулийн 34.1.12 дугаар заалт бол байгаагүй. Тэгээд хөдөлцөөний явцад энэ нэмж орчирсан. А энийг нь харгалзаж үзээд бас хуулийн төслийн шинжилсэн найруулга дээр бол 36.1.1-ээр оюуны өмчийн эрхийг хамгааллах шаардлагаар нь бараа ажиллуулж үйлдвэрлэгч оюуны өмчийн эрх эзэмшигч эсвэл түүний лицензийн гэрээний дагуу ашиглах эрх авсан албаас нэг этгээд гүйцэтгэх боломжтой болвол нэг их өсвөртэй худалдаа авах боيو шууд гэрээ байгуулах замаар нь худалдаа авах эрх нь бол байгаа. А нөгөө талаа энэ уралжийг оруулж ирдэг энэ им имлгийн хэрэгслийг нь оруулж ирдэг компаниуд нь болохоор нөгөө зах зээл нь бага учраас тухайлан оруулж ирдэг. Тэгэхээр бид нар хуулийн төсөл дээр бол энэ гэрээг нь 3 хүртэл жилийн хугацаагаар нь бол байгуулах боломжтой гэж бас заасан байгаа. Тодруулах юм аа. За 36-гийн нэг өөрөнгө хөндөгдсөн байгаа тийм ээ. За Нямбатар гишүүн асуултаа тодруулж өгсөй. Гэхдээ хэдүүлээ нэг амьдрал баян учраас энд чи зөвхөн чуулганы танхимыг бидний нэг арга цагаа дөнгөрөх тухай асуудал ярьж болохгүй л дээ. Чи ерөнхий гэрээ байгуулахын тулд эхлээд эхлэх харилцаа үүсгэх ёстой үү? Харилцаа үүсгэхийн тулд заавал наа чи нээлттэй тендер шалгуулалт хийдэг шүү дээ. Тэрнээс хойш 3 жил байна уугүй юу гэдэг асуудал яригдаж шүү дээ. Хоёрдугаар чи жижигхэн чи 1 кг өрөхгүй уруулж үйд цавхад Монгол улсад ердөө жилдээ 1 кг хэргэлдэг уруулж үйдсэн дэр ямар юмных нь албан ёсны дистрибьютор ирэх хин өхий. Хоёрдугаар чи зохиогч ирэх гээд холбооны бүгд нарууд Герман улсын химийн том үйлдвэр манад зохиогч ирэхээр танаатай шууд гэрээ хийх гэсэн юм аа. Танах ийм ийм бичгээрэнд бүрдүүлээд өгөөч гэхээр 1 кг бодис нийлүүлэхин төлөө манад ийм үйлдэл хийх үчи зүгээр энгийн үгээр боддоо. Чи амьдрал баян цаан чинь энэ шүүх шинжилгээний байгууллагууд өчнөө
өдөр тутамдаа хэргийн газрын үйлчлэгчдэр явдаг харьцуулсан шинжилгээнүүд хийдэг. За. За, ер нь юу чиглэгчөө. За, ойлголоо. За, шүүх шинжилгээний тухай хууль шинжилгэдэн батлагдаж одоо хэрэгжиж байгаа. За, энэ хуулийг одоо батлахтай холбоотойгоор улсын хурлын гишүүд, хууль зүйн байгуулалтын орныхан шүүх шинжилгээний үндэсний хүрээлэн дээр очиж ажилласан. За, энэ ажиллах үед бол одоо гол хэрэгцсэн зүйл бол энэ уралжийг одоо худалдаа авах ажиллагаатай холбоотой нэгэн гомдол санууд байгаа. За эргэж бас нэг юм амталтай байдаг. Яагаад гэвэл энэ уруулж үзэг одоо хүрлцээгүй буюу тендер зарлаад тэнд компаниуд ордгоогоос болоод уруулж үзэс тасраад тэгээд шинжилгээний одоо дүнгууд хүлээгдэж байгаа ийм одоо тохиолдлууд их байгаа юм байна лээ. За ер нь бол нэг нийтдээ нэг жилд 400 орчим сая төгрөгийн уруулж үзэс авдаг. Гэтэ энэ нь бол олон төрлийн шүү дээ. Хаарт мөнх мансууруулах бодис одоо ДНК гэдэг ингээд олон төрлийн байдаг. Ийм учраас эдгээрт нь бол тендер зохион байгуулалт явуулахад бол хүндрэлтэй байгаа нь харагдсан. Тийм учраас энэ асуудлыг бол тухайлан одоо энэ төрийн бол орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэх хурлаа тухай хуулийн шинжилсэн хариулахад төсөл дээр одоо тав хүн одоо гүйцээн боловсруулж тусгаж оруулах хэн зүйтэй. Томьёолыг бол ажлын хэсэг боловсруулах нь зөв. Шинжилсэн хариулах учраас уг асуудлаар бол одоо хөндөгдсөн заалтууд болоод шинээр оруулах боломж чинь хууль зүйн техникийн хувьд байгаа. Ийм учраас тэр 34.12 36.1 дээр юм уу аль эсвэл шинээр томьёолоод одоо ийм хууль зүйн хувьд гарсархан зүйтэй. Энэ чиглэлийг ажлын хэсэг болон байнгын оронд өгч байна.